За, татварын багц хууль эцсийн хилэлцүүлгийн шатанд явж байна, орж ирлээ. Эцсийн хилэлцүүлэг гэдэг маань бид ямар ч зарчмын зөрүүтэй санал гаргах боломжгүй. Дараагийн удаа бол бид нар 64 гишүүнээрээ батлах нэ. За, ингээд батлах явцаасаа өмнө олон нийт болон одоо улсын их хурлын гишүүдэд эцсийн байдлаар энэ одоо багц хуулиуд үр дүн нь юу байгаа вэ гэдгийг товч тодорхой хариулж өгөхийг Ганхуйг ажлын хэсгийн ахлагчаас хүсэж байна. За, нэгдүгээрт багц хууль хизээнээс хэрэгжиж эхлэх вэ? Яг хугацаа нь тэдэн сарын тэднээс хэрэгжиж эхэлнэ. Данс хаахтай холбоотой данс хаахаа болсон гэж та хэлж явах шиг байна. Үгүй, данс хаана. Гэхдээ 30% үлдэгдлийг чинь үлдээгээд 70% нь одоо зарцаана. Та үр төлбөрөө барагдуулах тэр боломжийг чинь нээлттэй үлдээгээд тэгээд эргээд 70% чинь одоо эргүүлээд одоо нэнэ гэдэг ч юм уу. Яг энийгээ тодорхой хэлж өгөөч ээ. За, нөөц төлөгч бол 400 биш 50 сая болж үлдсэн хിവэрэ байгаа юм байна. За, хувь хүний одоо энэ нөөц хувь хүний татвар дээр орон сууц борлуулалтын одоо 2% татварыг цуцалж байгаа гэсэн ийм мэдээллийг өгөөд ах шиг байлээ. Энийг яг тодорхой анхны орон сууц бөгөөд 5-аас доошгүй жил амьдарсан ийм орон сууцны одоо энэ татварыг чөлөөлж байгаа гэдгийг яг тодорхой хэлж өгмөр байна. Тэрнээс биш нийтлэг бүх хүнд үйлчлэн, нийтлэг бүх аж ахуйн нэгжүүдэд үйлчлэнэ гэдгийг бол бас одоо биш юм шүү гэдгийг залруулж хэлээсэй гэж хүсэж байна. За, мөн түнчлэн шаталсан татвартай холбоотой яг хідээс хідэн төгрөгийн хооронд хідэн хувийн татвар одоо тавигдаж байгаа вэ? Энийг яг шаталсан байдлаар нь тайлбарлаж одоо эцсийн одоо энэ мэдээллийг өгөхийг хүсэж байна. За, ажлын хэсгийн ахлагч Гав гүш хариулъя. За, энэ удаагийн татварын багц хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид нар 2027, 2028 онд эдийн засгийн өсөлт 0.7 пунктээр нэмэгдэхээр одоо энэ тооцоол гарч ирж байгаа. 0.7%-аар. За, өрхийн орлого 3%-аар нэмэгдэх боломж бүрдэж байгаа. За, энэ удаагийн татварын багц хуулиар хувь хүний орлогын татварыг одоо 2 шатал нэмэгдсэн байна. За, нэгдүгээр шатал бол 0-оос 792 мянга төгрөгийн орлого дээрээ 0% татвар. За, энэ бол 2027 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. За, 792-оос 2 сая төгрөгийн орлого дээрээ 1% татвар төлнө. За, энэ бол одоо 2028 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. За, энэ болохоор 2 сая төгрөгийн орлоготой иргэн дээр л үйлчлэнэ гэж зарим иргэд ташаа ойлгоод байлаа. Энэ бол ерөөсө бүх иргэний гар дээр ирж байгаа цайлан 1% татвараараа гар дээр ирэх цайлан нэмэгдэнэ л гэсэн үг. 2 сая төгрөгийн орлого дээр 1%, тэрнээс дээш нь 10% гэсэн үг. За, аж ахуй нэгжийн орлогын албан татвар дээр 15% шатлал орж ирж байгаа. За, энэ бол одоо уул уурхаан бус компаниудын орлогыг нь одоо хамгаалах зорилгоор шууд 10-аас 25% өсдөг байсан тэр шатлалын дундуур нь 15% шатлал орж ирж байгаа гэсэн. Тэгэхээр одоо уул уурхас бус компаниудын бид нар үйл ажиллагааг нь тодорхой хэмжээгээр дэмжиж өгч байна гэсэн үг. За, мөн аж ахуйн нэгжийн орлогын татрын 22-ийн 9 дээр бид нар Азийн наадмын спортын төрлийг одоо 1% татрын хөнгөлт эдлэх бас боломжийг олгож байгаа. За, нэмэгдсэн үртгийн албан татрын хууль дээр бид нар нөөт төлөх хугацааг нь хойшлуулж байгаа. Нэг ёсондоо одоо нөөтийн тайлан гарлаа шууд татрын үртэй болдог байсан болвол ингээ 2 сарын дотор тухайн компани үйл ажиллагаанаас нь хамаарат үнэлгээ хийгдэн, тэр үнэлгээний дагуу 2 сараар хойшлуулж мөнгө орсон даруй орж ирснийхэн дараа нөөтийн татварыг төлөх ийм боломж нь бүрдэж байгаа гэсэн. За, энэ бол одоо нөгөө компаниудын эргэлтийн өрөнгө дээр эрэг дүн авчирна. Одоо банкнаас нөгөө банк усаас юм уу зээл мөнгө төр төлөх одоо зээлэх шаардлагагүй болно гэсэн. За, мөн одоо эргээгээ тендерд ороход нөөтийн өртөө гэдэг одоо байдал чинь бас харьцангуй багасна гэсэн үг. Тэгэхээр энэ бол одоо эргээгээд нөөтийн хууль дээрээс гол одоо асуудал байсан бэхээр нөөтийн өртөө болдог байсан, эргэлтийн өрөнгийн дутагдлалд ордог байсан асуудлыг энэгээр шийдэж байгаа гэсэн үг. За, хувийн орлогын дотор тэр мөн бас орон сууц анхны орон сууцаа одоо тусгай хамгаалттай газрын бүс нутагт биш л бол орон сууцаа зарвал тэр 2% татвараас хөнгөлөгдөг байхаар одоо энэ татварын хууль нэмэлт өөрчлөлт орж байгаа. За, аж ахуй нэгжийн орлогын албан татвар дээр мөн одоо шууд дансыг хаахгүйгээр битүүмжлэхгүйгээр одоо орж исэн орлогоос нь хэрвээ татварын өртөө компани байвал 70% татварын алба одоо татвардаа авдаг, 30% нь тухайн компани үйл ажиллагаа явуулах боломжийг одоо бүрдүүлэх үүднээс 30% нь одоо дансан дээр нь үлдээдэг байхаар хуулийн зохицуултыг оруулж ирж байгаа. За ариун зүйн тодруулъя. За би энэ аж ахуйн нэгжийн үр төлбөртэй холбоотой хэсгийг ойлгосонгүй дахиад тодруулаад өгөөч. Үр төлбөртэй аж ахуйн нэгж байгууллага орлого хаа нэгтэйгээс орж ирлээ гэхэд тэрний 70%-ийн автоматар сангийн яам авах гэж байгаа юм уу? Яг энэ процессыг одоо татвар авах гэж байгаа юм уу? Энийг нэг тодруулаад өгөөч. Би ойлгохдоо уг нь хууль санаачлагч бол дансыг битүүмжлэх юм байна. Гэхдээ 30% нь бол нээлттэй үлдээх юм байна. Тэгээд компани өөрөө одоо боломжоор энэ үр төлбөрөө барагдуулаад 70% энэ царцаасан байдлаас нь гарах юм байна гэж ойлгож байсан. А ажлын хэсэг болохоор өөрчлөлтөө дансыг бол ямар ч юуг нь ч одоо царцаахгүй орж ирж байгаа орлогоос нь 70% нь шууд татврын алба өөрөө одоо авнаа гэсэн ийм зохицуулт юм шиг ийм ойлголт төрүүлчих юм. Энийг яг сайн тайлбарлаад өгөхгүй юу? За хэн хариулах вэ? За цогтноор нь дарга нэмж хариулъя. Ажлын хэсэг дөрөвдүгээр микрофон. Татрын ерөнхий газар цогт наран ариун зай гишүүний асуултанд хариулъя. За татрын ерөнхий хууль дээр татрын өрийг хугацаанд төлөөгөө татрын өрийг үл маргах журмаар барагдуулах юм зохицуулт байгаа. Энэ зохицуулт дээр дансанд нь ирээдүйд орж ирэх орлогынх нь 70%-ийг нь татрын өрөндөн суудах нь тооцоно. 30%-ийг нь аж ахуйн нэгжид өөрийнхөө үйл ажиллагааг тасралтгүй явуулахтай холбоотойгоор үлдээхээр шийдвэрлэж байгаа. Өөрөөр хэлбэл данс битүүмжлэх ажиллагаа хийгдээд тухайн компани дансанд 10 сая төгрөг орж ирлээ гэж үзвэл 7 сая төгрөгийг нь татврын өрөнд татврын байгууллага суудгаж авна. Дансанд нь 3 сая төгрөгийг нь үлдээнэ гэсэн ийм хуулийн өөрчлөлт орж ирж байгаа. За ариун зүйн дахиж тодруулъя. За тэгэхээр татварын өртөө аж ахуйн нэгж байгууллагуудын орж ирж байгаа орлогоос нь 70%-ийг одоо шууд автоматар авдаг байхаар зохицуулалт орж ирж байгаа юм байна гэж ойлголоо шүү. Тэгэхээр энэ өөрөө эргээд ямар нэгэн асуудал одоо үүсэх үү, үүсэхгүй юу дараагийн асуудал байх нь байна. Ямар ч байсан бид нар ийм хуулийг эцэслэн батлах гэж байгаа юм байна шүү гэдгийг олон нийт болон улсын их хурлын гишүүддээ ойлгуулъя. За 27 оны 1 сарын 1-ээс бол 792 мянган төгрөг хүртэл цалин хөлс түүнтэй ажиллах орлогоос татвар авахгүй байх нь байна. Одоо энэ бол бүрэн орж ирэх нь байна. А тэрнээс биш 2 сая төгрөг хүртэлх одоо энэ орлого дээр 1% татвар авна гэдэг нь бол 28 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлэх юм байна гэдгийг бол ойлгож авлаа. За орон сууцны борлуулалт дээр анх удаа эзэмшиж байгаа 5-аас доошгүй жил ажилласан нэг удаагийн одоо энэ борлуулалтын татвараас чөлөөлөгдөх юм байна гэж ойлгож байна. За баярлалаа.